Яаж ертөнцийнхний хариваа уучлалыг мэдэх вэ гэсэн сэдвэр хийсэн ярианы минь дараа нэгэн томоохон сүмийн пастор натаа уулзахаар ирлээ. Тэр түүний өгсөн үүрэг даалгаврыг сүмийн ахлагч нарын санаатай биелүүлэхгүй үйлчлийн нураах санаатай байна гэж бодоод уурлаж үдсэн ядах болсон тухайга ярилаа. Гэвч тэр сая бусдыг эргэхдэж байлгах гэж оролдсон оролдлого нь түүнийг өөр уцаартай бусдыг шүүмжлэгч дэлхийн төрөлх гемт замч нартай автсан итгэгч болгосныг ойлгожээ. Тэгээд ертөнцийн эзний өмнө өөрийгөө засах эсвэл пасторын ажлаан орхих сонголт түүнд үлджээ. Өөрийнх нь үгүйснээр муу хүслийн дагдаг байдал нь хорт хавдар мэт түүнээс салахгүй хамг амьдралын сүйтгэжээ. Бид хамтдаа ертөнцийн эзний хайр ба уучлалыг гүнсөгдгөл түүний харуулслын нулимс, баярын нулимс болон өөрчлөгдөх юм. Тэд хоногийн дараа урд нь үдсэн ядаж байсан сүмийн ахлагчдтайгаа уулзахаар очижээ. Тэгэд пастор тэдэнд хайртайгаан хэлж, тэднээс уучлал хүсгэл ахлагчдч итгэгчдийн хайр баяр хөөрөөр түүнийг ухтлаа. Энэ пастор шин сүм рүүгэн их эзний төлөөн үйлчлэх хүсэл, хайр инэрэл баяр хөөрөөр дүүрэн буцжээ. Нэг өдөр өөр сүмд явдаг нэгэн бизнесмен надтай уулзахаар ирлээ. Тэдний сүм нь тарж боторох төрсөн тул түүний сэтгэл маш их зовсон янзтай байлаа. Миний хувьд ч гэсэн Христийн бие болсон сүм тарж боторох явдал бол хамгийн эмгэнэлтэй сэтгэл өвтгсөн хэрэгэ гэж үздэг. Бид ярилцах үед тэр өөрийгөө дэлхийн сүнслэг бус итгэгчдийн хүлийн зөвшөөрлөө. Би түүнд итгэлтэй бай харгал замыг ертөнцийн эзэн хэрхэн хангаж өгснийг тайлбарлаж өглөө. Дараа нь бид өгдөгсөгдөн ертөнцийн эзэнт хамтан уучлалтгүй түүнийг ариун сүнсээр дүүргэн амьдралын өдөрдхийг хүслээ. Бид баярлаж ертөнцийн эзэн талархах үед тэр надад одоо манай сүмд ямар ч бэрхшээл гарахгүй гэж найдаж байна. Бүх бэрхшээл надаас л болоод байсан байн шүү дээ гэж хэлж билээ. Харамсалтай нь муу хүслийн энэ нян зөвхөн сүмд талдаа зогсдог. Энэ бас гэр бүл ажил төрлийн хүрээнд ч халддаг. Та үүний хор уршгийг амьдрал дээр хайртай хүмүүсийн хоорондын харилцаа муудаж, найз нөхөд жирийн таньлаас цаашгүй болохыг харснаар мэдрэх болно. Хөөл үүнийг хэн намайг гмийн дөнгөнөөс салгаж, үхлийн шийтгэлээс аврах вэ? Бидний эзэн Иесус Христ намайг гэмт байдлаас минь бүрэнсэн чөлөөлж өглөө. Ертөнцийн эзнийг магтагтун гэж өгүүлжээ. Та ч бас пүүлийн олж авсан тэр эрэгчлөө гэдэлж чадна. Ром 8-р бүлэгт бичсэн эдгээр үгс таны гэмт байдлаас тэн бүрмөсөн чөлөөлж өгнө. Иесус Христтэй нэгдсэн хүн ямар ч ял дундахгүй. Учир нь амьдрал бэлгэлэгч сүнсний хүч Христээр дамжин минийх боллоо. Тэр хүч намайг төрөлхийн гэмт чанараас ангижруулж үхлээс чөлөөллөө. Бид ертөнцийн эзний тогтоосон хуулийг мэдснээрэн гэмт байдлаас нь чөлөөлөгдөөгүй. Яагаад гэвэл бид тэр хуулийг дагаж чаддгүй байлаа. Тиймээс ертөнцийн эзэн өөрийн хүүг бидэнтэй адил бие махбодтойгоор дэлхийд ирүүлж бидний гэм нүглийн шийтгэлийг түүнд өрүүлжээ. Одоо бид төрлөх гэмт чанараас салж ариун сүнсийг хүлээн авч ертөнцийн эзний тогтоосон хуулийг биелүүлэх чадвартай боллоо. Олон жилийн турш би ертөнцийн эзнийг чин сэтгэлээс хайсан бөгөөд олон ч зүйлийг хийж байлаа. Мацгварын ертөнцийн эзнээс хүч чадлыг үйдэг байлаа. Ингэж хичээх бүр би улам цөхрөнгөө барж байлаа. Дараа нэгэн өдөр Библийн Ром номыг судалж байгаад ирээдүйн миний өөрчлөгдсөн нэгэн ишлэлийг олж үнссэн. Төрөлхийн гэмт зан чанараан дагсан хүн ертөнцийн эзнийг эсэргүүцэж байдаг. Тийм хүн түүний тогтоосон хуулийг дагах хүсэлгүй бөгөөд хүсвч үнэндээ дагах чадахгүй. Би өөрийн хүчин чармайлтаар хизээч итгэгчийн амьдралаар амьдарч чадахгүй. Зөвхөн Христийн дахин амьлалт надад шинэ амьдрал өгч, жинхэнэ итгэгчийн амьдралаар амьдрах хүчийг өгдөгөө. Христэд итгэгчийн амьдрал ерөвсөн учраас зөвхөн Христэл ариун сүнсний хүч чадлаар дамжуулан таныг амьдралаар амьдруулна гэдгийг та ойлгох хэрэгтэй. Өөртөө найдсан шашны зан үйлүүд нь зөвхөн ялагдал цөхрөл түргэн гэм хүлийн аюулт хүчнээс ариун сүнс таныг чөлөөлнө. Зөвхөн ариун сүнсний хүч чадал танд ялалт авчирна. Итгэлээрээ та ертөнцийн эзний хайр уучлалыг мэдэрч сүнслэг итгэгчийн амьдралаар амьдарч чадна. Таны өөрийнхөө хичээл зүтгэл бус. Харин итгэл танил
ертөнцийн эзнийг баярлуулна. Зөвхөн итгэлтэй байх нь хангалтгүй. Өвлийн нэгэн өдрөө хэн нэгэн хүн нуурын мөс түүнийг даана гэж итгэж болох юм. Асар их итгэлтэйгээр тэр дөнгөж хөлдсөн мөсн дээр гişгээд шалб норж болох юм а. Гэтэл нөгөө эрэг дээр нэгэн эмэгтэй итгэл муутайхан хөлдсөн зузаан мөсн дээр гişгэлнэ. Тэгээд мөс түүнийг дааж байгааг мэдээд итгэл нь улам нэмэгдэн. Таны итгэл сулж бай, хүчтэй ч бай. Та найдаж болох юмд итгэлэн өгөх ёстой. Итгэж хүний найдаж болох тэр зүйл нь их эзэн Иесус Христ болон түүний ариун сургаал билээ. Таныг энэ дэлхийн гэмт амьдралаас аварч ах уух баяр хөөр үр дүнтэй эвэлийн харилцаанд байлгах хүч чадал зөвхөн ертөнцийн эзэнд л байгаа. Та ертөнцийн эзэнд болон түүний найдвартай үгэнд итгэх хэрэгтэй. Та ертөнцийн эзний хэдий чинээ сайн таньж мэднэ, төдий чинээ түнд найдах болно. Түүнд та хэдий чинээ их найдан, төдий чинээ та түүний өгөөмөр хайр хязгааргүй их хүч чадлыг мэдрэх болно. Хүн яаж амьсгалдын нэгэн адил та сүнслэг амьдралаар амьсгалах хэрэгтэй. Та өөрийн гемиг хүлийн зөвшөөрснөр сүнслэг амьсгалаар амьсгалж эхэлнэ. 1-р Иоган 1:9-дэр Библийн амлалт бий. Энэ юу вэ гэвэл хэрвээ бид гемиг хүлийн зөвшөөрвөл ертөнцийн гэсэн биднийг уучилж бүх бурууг мань цагаатгадаг. Таныг юм ертөнцийн эзний гомдоодог гэдгийг та хүлийн зөвшөөрөх хэрэгтэй. Хоёрдоо ертөнцийн эзэн Иесусийн загалмай дээр асгаруулсан цус ба түүний үхлээр таны гэми хэдийнээ уужилсан гэдгийг ойлгох хэрэгтэй. Гуравдаа та гэмшиж ариун сүнсний хүчээр дахин гэм хийхгүй байхыг хичээж амьдралын хэв маяга өөрчлөх хэрэгтэй. Та өөрийн төрөлх гэмт чанараа дагаж махан биеийн хүслээ биелүүлэхин оронд ариун сүнсний хүчээр ертөнцийн эзний хүслийг биелүүлэх хэрэгтэй. Та гэмснээр сүнслэг амьсгал авч төрөлх муу чанараа дагадаг сүнслэг бус итгэгч биш. Харин жинхэнэ сүнслэг итгэгч болно. Өнөө үед олон хүн гэмтээ яваагаан үгүйсгдэг. Зарим нэг нь гэмээн ялахгүй зүйлээ гэж үл тоодог. Мөн өөр нэг нь би бусдаас илүү муу зүйл хийгээгүй гэж өөрсдөө зөвтгдөг. Маш олон хүн гэмт амьдралаас олохын тулд өөрсдийн арга замыг сонгодог. Гэвч гэмээ давн туулах цорын ганц найдвар бол ер бусын ариусгал юм. Бидний гэмийн төлөөс болж нас барж цусан урсгасан өөрийнхөө их эзэн Иесусээр дамжуулан зөвхөн ертөнцийн эзэн л энэ ариусгалыг хийдэг. Давид Израилийн хаан байсан. Түүнийг ертөнцийн эзнийг тууштай дагагч гэж үздэг. Гэтэл Давид хүн алж завхаарсан тул ертөнцийн эзэн түүнд хатуу сургамж өгчээ. Давидын гэрчлэлийг бид дуулал 2-р бүлгээс харж болно. Гэм нь уучлагдсан хүмүүс ямар их аз жаргалтай вэ? Гэм бурууг нь далдлахад баярлахгүй хүн хаана байна? Ертөнцийн эзний өмнө гэмээ хүлийн зөвшөөрч өөрсдийн үйлдсэн бурууг цагаатгуулагчд ямар их эрх чөлөөтэй вэ? Би гэмтээ нэгэн гэдгээ хүлийн зөвшөөрдгүй үе байсан. Миний энэ шударга ус байдал намайг шаналгаж, бүр сөхрүүлж гүйцлээ. Өдөр шөнөгүй таны мотор миний дээрээс хүнд ачаа мэт дарсаар хүч чадал минь халуу наранд ширг их ус мэт алга боллоо. Эцэст нь би хийсэн бүх гэмээ таны өмнө нууж чадахгүй гэдгийг хүлийн зөвшөөрлөө. Та намайг уучлсан. Миний бүх гэм бурууг надаас та холдуулсан. Одоо би итгэвч бүр танд хэлий. Та ертөнцийн эзний өмнө гэм буруугаан хүлийн зөвшөөрвөл тэр таныг уучлахад бэлэн байна. Хожим шүүлтийн цагт таны гэм буруу дахин сөхөгдөхгүй. Өөрсдийн хийсэн гэмийг хүлийн зөвшөөрөөгүйгээс болоод ертөнцийн эзний сургамжийг авч байгаа итгэгчдийн өмнөөс би их санаа зовж байна. Тэд санхүүгийн хүндрэлд орж өвдөж шаналан олон янзын бэрхшээлүүдэд тулгардаг. Хэрвээ тэд ертөнцийн эзнийг тууштай дагах шийдвэр гаргавал эзэн тэднийг ивэж амьдралын сайн сайхан болгож